Хүннү Пикчерс үзүүлж байна. Цава сэргэлэн энэ охиныг гэрэлт чин гэдэг. Баасан гаргийн хичээлээр тармагцсан хөдөө гэртэ харихаар явж байна. Хаврын өр орсон болохоор орхон голын мөс зарим хэсгээрээ нэмгэрч эхэлжээ. Бидний хаваржаа сумын төвөөс 30 км зай салхи тэмээх газар юм. 7 хоног бүр л энэ замаар ирж очдог болохоор гэрэлтчинд тэмж хол санагддаг. Ажил их байна. Оо, мал нь идэл төлөвч юм уу? Ажил ихтэй л байх уу? Энийг байна хөрөө төлөө дэждэй гэж бодсон байна да. Хөрөг ашиглаад, хөрөг ашиглаад тайлбарлахаас. Энийг хүч мантай гэж. Төлчин хөөхд. Баримтд нэвтрүүлэх. Шөнийн 2:16. Шин төр мэнгэлсэн эсгийг үзэхээр аав охин хоёр гарлаа. За, миний хөтөр болоо гарлаа. Аав нэг төлөөр нуцтай. За. Аав, энд нэг зусаг хойлгох гэж хоёр хөдөн гарсан байна. Нээ. Ээ. Я хурцсан шүү. Оо. Том аргал. Алий би тусгач. Дүмж гарсан ургыг мөнхөө. За, амар нь үлээдэй сая. За. Энэ шөн эдний хотомд тавруун бийтэй халзан ургаг мэндэлжээ. Хаврын үлрэлээ гэж. Малчд эд мал төлөлтийн үеэр бүтэн ойртой хонхон хавар. Гэрэлчээ. Миний хобосоор аваад хаачаа торох шиг тавь. За. Бичиж өрөн шигэд юм. Thank you.
Энжэмэ. Энд уцтай ишиг байна уу? Ой, вэ тэний дөө. Хөт. Хөө энд тэгж зүйл хатчихгүй ш. Эднийг хураг ишгэ ихтэн андууруулгуу тавьж өхийн тулд эвэр болон хөлд нь өнгийн утас зүйл ялгадаг. Ахад минь ч маань энд дөө. Ахад. Чу. Дайче. Та хөдөлгөлтэй. Та минь чи манд. Хулгаан гангаадаа. Хулгаан гарчлаа. Аха. Та хулгаан минь чи ма. Тэгэл хичээлтэй. Таамалтын үедээ тав тухтай хичээлээ хийчээд тэгэл хөтөө явах юм байт. Аав ээжтэй тусдаад ишиг хулгай хэдэ хон малаа хариулах зүгээр. Ээж аавыгаа гадуур байхад гэр орноо цэвлээд аяатаг уугаач угаагаад орж ирээд орж ирэх нь гоёд. Гэрэлд чи ихтэй гологдсон ишгийг 100 хэмээн уянгалаг өнгөөр харагдан ихтэн хөхүүлэхээр хичээнгүүлэн суув. Ишг нь ихээ хөхгүй байгаа. Тэгээ зүү зүлдэ. Зүү хөхч дээ. Зүү. Ишгийг зүү гэдэг нөгөө нэг зүү зүлээд хөхөн. Хөхөлнө хань Хоньныхыг бол бээ гэд хэлдэг. Ихтэн ахгуулах нэ хэцүү бишээ. Энэ ишиг одоо төз зүстэй гистэндэж байгаа. Одоо тэгээд том болоод гэсэнгүүт ихтэйгээ хантая. Хотод амьдээс ч хасан чадахгүй аха. Яг гэвэл хот их том гэж би сонсон. Тэгээд төөж мөрөх аюултай байдаг. Аав ээж маань хотын тухай нэг ядгүй маа гэхдээ хотод Сүхбаатын тал байд өчнөө олон сая гаруй хүн байдаг гэж над хэлжсэн. Охин хонин доо мордлоо. Тэрээр морио том бийтэй болохоор нь үлэг бүрүүл гэж нэрлэжээ. Гэрэлтчин үлэг бүрүүл хоёрын өнөөдрийн ажлын хамгийн том үүрэг бол элчээр төрсэн хураг ишгийг уутлан гэртээ хүргэх. Энд нэг ямаа ашиглсан байна. Дүнгийн нэг ямаа ашиглалээ. Яаж яах юм бэ? Ямаа салхитай юм бэ? Төлөндөө тэмцэж ядчих штий. За хөлөө явъя. Дахин нэг хураг мэдлжээ. Надад нэг ямаа нэг хань шиг хоолж шигэллээ. Цааг стэж. Хөл дээрэн тогтож ядан байгаа нэл хургыг уутандаа хийгээд мордлоо. Энэ хургын уутыг ийм нэг альс юм уу эсвэл даавуугаар хийгээд энд дээр нэг оосод хийн тэгээд дотны ишиг хурга хийгээд энийг энэ хайрцууд л ойоо тэгээд ишиг хурга хийгээд үүрээ явдаг. Энэ дот ойлцоо 2 юм уу 3 уудаг. Төвнийг харих замд нь дахиад нэг ямаа ишгэлжээ.
Охин заримдаан үлг үрвэлтэйгэн ойлголдож чадахгүй нялх ишгэн гişгүүлчихгүй гээд хөөхөн тэмцэл болно. Тэглээч. Таруу. Айгүй. Хон гой тоцлоо. Тоцлооч. За, минийг цайгаа уугаад өч. Ижин хоол хийж энэ. Аав ээж хоёр маань малчин. Гэхдээ ер нь бол жинхэнэ ажил нь манай ээж Монгол очих юм ааш. Харин аав манд багийн дарга хийдэг. Хин гэдэг оо? Энжима. Чамаа хин гэдэг? Энжима. Хитнэс таа. Хитэч. Эм настаа. Дэлгүй ада хүрх юм уу? Аа. Яг гоо хоёр хараг дээрээ. За ч. Аний дууц уцна нэ хонд өсөөх үү? Үгүй. Яг гоо. Яг. Яг ч? Яг. Ата талсна. Эцэг өөр талсна. Яг цага. Инжима. Хали шаа тоолох уу? Бата гоош. Эндээ яагаад хацгаа. Гэрэлт чин гертэн ирж цайгаа уух зуураа дүүтэйгэн алаг мэлхий гөрч тоглоно. Гоолав. Горо. Дэшин. Дүүтэй өнг зан бас тоо бодуулна. Энийн түүний хувьд өнөөдрийн их ажлын дундуурх төр зуурын амралт юм. Би тоо бодох их тустай. Чөлөө цагаар хаяа тоо бодно. Тэгээ хурч айлынхаа найз бэлэж байгалын найтайгаа хамт багс өгч тоглоо. Тэгээд бас математикийн багш болж бас тоглоод. Би ирээдүйд математикийн багш болно. Ягаад гэвэл хүүхдүүдэд эрдэм нам заагаад хүүхдүүдийн инээж байгааг харах хэрэгтэй. Энэ дэрэж товлоё да. Өмд идэх хурж байна. Төлийн дуу цангинсан малчны хотонд гэрэлтсэн охины оролцоо ихээ. Өхөлд ч өмд идэх юм. Май ой. Ой май. Ом өгч. Өгөөч. Болохгүй. Чи дүнгэс өхлөө. Өгөөч лөө. Хураг ишгний хэн гидсийг нь затах гэн мөн л түүний үүрэг. Би намын санд ингээд карт нийлгээ. Тэгээ би одоо 5 нам авсан. Тэгээ одоо би хэд нам авсан? Адын аман цохол гэд нэг нам байгаа. Тэр нэг олон уцтай тэндээ тэгээд зөөцөг зөөлөг ерөөлийн үг тэгээд 903 мөр төлгийн хэсэг юм биш байт юм биш. Одоо би 903 дээр нь яваа. Итэн дэн. Цаач эмэл нь үү? Чи дүүч хөглөө. Үгүй анаш. Наш тарга. Хөдөө нэг дутагдталтай юм байхгүй. Тэгэд хэвэгт хийжэл нь ч жоон дутагдталтай. Эснээс л гай хэвэгт хийжэл байгаа. Цаг агаанууд бол тэгэлж жоо хэцүүхэн л үү. Энэ чаддаггүй хүн. Чамаас энэ нуух хамт юм бэ? Утсны их тэгээд амьдлд нэг чухал юм биш. Тэгээд зүгээр холбоо байж найзуудтай харилцах зорилгоо нэг бүтээсэн гэж боддог би.
Энэ мөн хоёр асуу юу ч хийцэнгүй шин. Тэшөө. Энэ мөн их бас гахаална. Тадваа нэг. Хотын хүмүүсд тэл малыг мэдгүй мэл. Жохоо. Энэ хоргоны хийгчэн ямаа гэдэг үл үгэд асууж. Тэгээд үгүй штэ хоргоны хийгчэн хон гэдэг юм гэсэн. Хавдрын үйлээ хизүүж ирсэн малчид бидэнд ишиг хуурагтай болоод бидэст гоё байдаг бол хавдрын үйлээ би бас жоохон дуустай. За би одоо явлаа. Одоо тэнд нэг хуурга яг гарсан байгаа. Одоо ийг бол шумуу муу ийгээ шүрээд авчихаа. Би одоо явлаа. Энүүн сайхан талыг өөрийн элчээр ээдэг зөөлөн шаргал нарын шигэн уучуу тайван сэтгэлтэй ухаанд хөдөлмөрч төлчин хүүхэд малчны хотонд өсөж байна. Нүүдэлчин уд маан дагах нүр их ажлаас хойш сууж үзээгүй монгол малчны залуу халаа үеийн үед бүр тасрагэ. Тэгээ танартай эцсийн хэлхий тавуу шумаастай хайртай байгаа хүмүүсээ. Тэгээ ингээд зөвхөн гадааштай гурлаа.